За, үргэлжлүүлээд ярилцах манай дараагийн зочин бол техник технологийн дэд сургуулийн хүнс инженерчлэлийн ангийн 4-р курсын оюутан Уран Заяурагт ирсэн. Сайхан амарсан өглөөний мэнд. Сайхан амарсан та бүхэн тэгсэн өдөр мэндийг хүргэе. За, баярлалаа. За, урилга хүлээн авч ирсэнд баярлалаа. За, бидний өмнө 2 төрлийн талх харагдаж байна, тийм ээ? Тий. За, үүнийг танилцуулаад хэдүүл ярианд орцгоё. Энэ наад талд нь байгаа талх нь болохоор хөх тарианы гурил 2 дугаар гурилаар хийдэг олон үртэй талх гэдэг байгаа. Олон үртэй талх гэж нэрлэдгийнхээ учир нь болохоор 3 төрлийн үр ордог. Наран цэцгийн үр, овёс, майлангийн үр орж байгаа. Шингэн хөрөнгө эсгэж хийдэг талхнууд гэсэн үг. Тэгээ цаана байгаа талх нь болохоор одоо хүн болгоны өдөр тутамдаа хэрэгэлдэг зүгээр цагаан талх. Энэ нь болохоор Улаанбаатарын дээд гурлаар хийдэг. Тэгэхээр герман технологи гэдээ ярихаар мэдээж хэрэг арай нэг өөр төрлийн шин чанарыг агуулж штэ. Тэгэхээр бас шингэн хөрөнгөөр энэхүү бий болсон талах. За герман технологиг бас дурдаад ярих юм бол онцлог юу байна? Герман технологиг онцлох зүйл нь болохоор одоо дээр үеэс одоо шингэн хөрөнгө гэж эсгэж идэг байсан. Тэрүүгээ ингээд уламжлал болгоод одоо 100 дамжуулаад ингээд тэрүүгээ яг технологи алдахгүйгээр хийдэг төчөр байгаа. Түүгээрээ бол ялгаатай байдаг юм. Түүгээрээ ялгаатай. За, Герман улс бол 3000 гаруй төрлийн бол талх үйлдвэрлэдэг бас дэлхийн яг энэ хүү одоо юу гэдэг нь талх энэ үр тарианы бүтээгдэхүүн дотроо бол их олон сортыг гаргаж бас тэргүүлэх гэж хэлж болохоор улс шүү дээ. Тэгэхээр энэ үдийг дотооддоо үйлдвэрлэх боломжтой бас олон энэ төрлүүдээс нь оруулж ирээд хэрэглэгчтэй иргэдтэй хүргэх боломж бол нээлттэй болов. Нээлттэй байлгүй яах вэ? Одоо гадаадын соёлыг оруулж ирэх нь одоо хэд туйлшрал гэж үздэг. Гэхдээ тэр нь авах зүйл байдаг, авахгүй зүйл гэж байдаг. Хүн болгон өдөр тутамдаа одоо талх нарийн бовны төрлийн зүйлийг хэрэгэлдэг. Хүн болгон өглөө босоод цайгаа уун, талхан дээр ингээ өөрийн сонирхсан ингээ бүтээгдэхүүний төрхөд хэрэглээд явдаг. Талх нарийн бов нь одоогоор бол олон төрөл байдаг. Гэхдээ одоо миний ингээд авчираад үзүүлж байгаа нь болохоор одоо хүн болгоны өглөөний цайндаа хэрэглэж болохоор шинэ тижэл өөртөө хэрэгтэй зүйлсийг авч болохоос одоо орц найрлагатай талхнууд байгаа. Тэгэхээр яг манай студиудаас үнэхээр нэг юм шинэ талхны сэнгэнсэн гоё өнөр болол өнөртж байна, тийм ээ. Тэгэхээр энэхүү герман технологи болон монголчууд бидний бас нэг уламжлалт дараагаар нэг өөрсдөө хөрөнгө бэлдээд барьдаг талх байдаг штэ. Энэ хоёрын хооронд бас ялгаа бий юу? Эсвэл бол ижил төсөөтэй тал гэвэл бас байдаг юм болов уу? Байлгүй яах вэ? Хүнсний технологид болохоор 1 грамм давс нэмэхэд хүртэл одоо орц найрлага нь өөрчлөгдөж идэг. Тэрнтэй адилхан Монголд болохоор одоо дээр үеийн одоо монгол аргаар эсгсэн тараг эсвэл бага зэргийн одоо эсгэх тийм дороож шилж хийдэг. Герман ингээд хөрөнгө нь болохоор одоо энэ зөвхөн уус гурил хоёрыг холиод орчны температураа хянаад эсгэж авдаг. Тэрүүгээр ялгаатай. Тэгэхээр ер нь үр тарианаас бас хүнд хэрэгцээтэй ямар төрлийн шим тижээлийг түлхүү авдаг юм бэ? Үр тарианаас болохоор одоо хүмүүс ашиггүй гурилан бүтээгдэхүүн гэж харгалуулдаг гэж ярьдаг. Гэхдээ яг үр тарианы зүйлийг одоо өглөөний цагаар өдрийн цагаар хэрэгтэй цагтаа ингэж идэж хэрэглэхэд хэрэгтэй граммаараа хэрэглэх юм бол хүний биед тийм ашиггүй зүйл байхгүй. Ашигтай нүүрс ус гэж байдаг. Түүнийг бас нүүрс устаа одоо ингэ талхнаасаа авч болно. Өөр бас орц найрлагаас нь авч болно. Одоо өртөө талх гэх юм бол жишээлбэл майлангийн өөр, овёсны өөр, наран цэцгийн өөр болж байгаа. Майлангийн өөр, овёс, наран цэцэг болохоор хүний бид хэрэгтэй тосны хүчлийг бас авч болно. Зарим хүмүүсийн хувьд бол эрүүл мэндийн шалтгаанаар хөх тарианы талхыг бол хэрэглээд бас өдөр тутмынхаа хүнсэндээ ашиглаад идэг тийм. Энд тэгэхээр бас эрүүл мэндийн талаас нь нөгөө чухал ач холбогдолтой гэсэн тэр зүйл нь гарч ирж байгаа баг. Энэ хоёрыг хэрэглэхэд илүү хүний биед илүү хурдан шингэдэг шиг юм уу? Тэр талаараа онцлогтой зүйл нь юу байдаг вэ? Хөх тарианы гурилаар хийсэн бүтээгдэхүүн хүний биед хурдан эсэлтэж ингэ шингэдэг. Ходоодонд одоо ашигтай бактериудыг бас оруулж өгдөг учраас арай хурдан шингэдэг. Гэтэ Улаанбаатарын талхыг бас удаан шингэдэг гэж хэлж болохгүй. Бас эсгсэн хөрөнгөөр хийж байгаа учраас бас л адилхан шингэдэг. Яг тэрхүү энэ одоо бидний урд харагдаж байгаа талхны гол нууц нь бол ерөөсөө амьд хөрөнгө тийм ээ. Тэгэхээр яг тэр амьд хөрөнгийг бас ямар технологиор гаргаж авдаг юм бэ? Амьд хөрөнгийг одоо манай сургууль дээр одоо Германы СС хөтөлбөрөөс ингээд багш нар ирж хичээл заадаг. Клаус Жо Адольф гээд багш маань ирээд одоо Германаас тусдаа хөрөнгө авчирсан. Гэхдээ Герман Монгол хоёрын хооронд маш их зай байгаа. Тийм учраас байнгын тэр барааг татан авалт хийж чадахгүй учраас сургууль дээр одоо ингээд өөрийнхөө аргаар гэх юм да хөрөнгө эсгэж авсан байгаа.
Тэгээд одоо орц найрлах нь жоохон ялгаатай боловч зүгээр л бас өмнө хэлсэн шиг ус гурилаа ашиглаад би хөрөнгө эсгэж авсан. Гэхдээ яг Германаас ирдэг хөрөнгнөөс тийс өөр биш ер нь адилхан. Жоохон гурил нь газрын онцлогоос хамаарат гурилны бүтцэл жоохон өөр байх боломжтой. Аха. Одоогийн байдлаар бол нөө гаднаас оруулж ирж байгаа туршлага одоо нэвтрүүлэлт гэдэг тал дээр үе шат дээр явж байгаа хэрэг. Мэдээж нөө иргэн хүн болон өглөөний цайндаа хэрэглээд ашиглах тэр бүртлэг дамжлага дээр очих бол арай болоогүй байна уу. Мэдээж нөө хүн болгол энийг одоо телевизээс ч юм бол хэрэглээд үзэх юмсан яг өөрө онцлогоо бол амтлаад үзвэл юу нэ өөр бол гэдгийг бол бодож байгаа бах тий. Тэгэхээр энэ дараагийн бас алхмууд нь юу байна гэж харж байна. Одоогоор бол зөвхөн сургуулийнхаа багш нарын хангах хэрэгцээг хамгаад явж байгаа багш үзэлтэй. Цаашлаад сав баглаа бодвол одоо шашхан дээр нь анхаарад одоо би дутуу курс явагдсан. Тэгэхээр хичээлээ одоо онлоор олж авсан мэдлэгээ практикт ашиглаад үүнийгээ бүр өргөн цар ураатай бас одоо үйлдвэрлэх боломжийг эрэлхийлж байгаа. За хоёулаа нэг амтлаад үзгөө. За тий. Гой ингээд эдхийн урдлаа өрж тавьчихад хараас ухаж яасан чинь тий. Бас аюу гой үнэртэж чинь. За амтлаад үзье. Ямар онцлогтой юм бэ гэдгийг. Олон бүрийн талхыг амтлаа. За би ингээд юмс. Ямар мукбанк шиг юм шиг тий. Зөөлөн хэрнээсээ яг гоо зажлууртай тэгээд майлангийн үр болон бусадын үр тарианыг ингээ бүхлээрээ байгаа болохоор илүү уйг юм шиг санагдчихэв. Тэгээд дээрэс нь холцоороод ирэхээр бүр нэг яг нэг юм идсэн мэдрэмж төрүүлнэ гэдэг шиг яг тийм мэдрэмж төрүүлж байна. Чинийх ямар вэ? Амттай байна. Бараг ярих завгүй шиг чинь идээс уур. За яг ингээд амтлахаар айгүй тийм зөөлхөн. Тэгээ ер нь бас би тэгтээ нэг иддэггүй маа. Бага зэрэг иддэг. Гэхдээ ингээд яг идэхэд бол энгийн нөө дэлгүүр тодтолтолыг талахыг бодох юм бол арай нэг гоё амттай байна. Илүү нэг тийм юу гэдгийг амал нэг юм амт амтагдаад илүү тийм идээд амар санагдчихэв. Би бол энийг идэж дуусгамаар ч юм шиг санагдчихэв. Нэлээ нөгөө амьд тийм мэдрэмж төрүүлж байна бас. Яг нэг хүүхдүүдтэй ч юм уу те өглөөний цайн дээр ингээд талах өндөгтэй халиад өгөхөд бас их боломжийг санагдчихэв. Хоёр. Нөгөө хүмүүс чинь талах шаарна гэж ярьдэн шүү дээ өглөө болоо хүмүүсэнд хэлдэг. Энэ харагдж байгаа талхыг шараад гэдэг юм уу устын зүйлсүүдтэй ашиглаад өөр байдлаар ингэж ашиглах ер нь хэр нийцтэй гэдэг байна. Ер нь бол одоо миний талхны онцлог нь одоо энэ стандартны бүтээлчийг ашиглахгүй хадгалах хугацаа жоохон богино. Тэрүүгээр ялгаатай боловч бусад зүгээр энгийн талх шиг шараад одоо өндөлтөө ч юм уу өөр зүйлтээс хэрэглэхэд зүгээр тохиромжтой. Бас яг энэ бүтцийн хувьд илүү нэг юм сэрэх юм шиг харагдаж штэ тий. Яг юм сэндвичний далах гэж ярьдаг штэ. Түүнтэй их төстэй харагдаж байна. Манай бидний хэрэглэдэг нөгөө хатар далах маань бол илүү юм нэгт барьцалсан ийм сэрэг чанар нарай бага байдаг штэ. А энэ далах болон тэр далахны хувьд бол ийм сэрэг чанартай. А тэгээд илүү бас ийм зөөлн нь бол тэр нөгөө сэрэг чанартай холбоотой байх гэж ойлгож байна. Талх нь болохоор одоо бүгд өөр гэсэн онцлогтой байдаг. Одоо энэ цаана харагдаж байгаа цагаан талх нь болохоор яг амьд хөрөнгө эсгээд орчны температураа хянаад ямар ч тийм сэсэлгэлт ашиглахгүйгээр өөрөөр нь эсгэж хийж байгаа, хөөлөж илгэж байгаа. Тийм учраас одоо зарим нь одоо гоё онцлог нь болохоор одоо Улаанбаатар гуриллаар хийсэн талх борцог илүү гоё сайхан хөөдөг сэсэдэг ч юм уу. Одоо хөвгтөрөний гурил 2 дугаар гурил болохоор тийм амархан ус хөөдөггүй, эсэлтэлтэнд ордог учраас тийм хөвсгөр зөөлөн биш арай тийм нэгттэй гардаг. Талхыг бас тухайн барьж байгаа хүний нөгөө арга барилаасаа ч гэдэг юм уу те тухайн өдрийн тэр орц найрлах гэдэг юм уу тэрийг хэрхэн зөв тохируулсан шалтгаалаад янз бүр байх тийм зүйлүүд гарах бах те. Тэгэхээр нөгөө өөрийн дадлага ур чадвараа эзэмшүүлэх сайжруулах гэдэг энэ зүйл бас чухлаар яригдах баха. Уран заяагийн хувьд бол яагаад энэ хүнс инженерчлэлийн мэргэжлийг сонгоод суралцсан юм бэ? Мэдээж яг тэр дуун дотроо ингээд яг үүнийг ингээд бариад цаашдаа ингээд улам хөгжүүлээд явна гэж байна шүү дээ тий. Йоо манайд болохоор нэг тийм үг байдаг. Хоолыг эм мэд хэрэглэвэл эмийг хоол мэд хэрэглэх шаардлага үгүй гэдэг. Хүн болгон өдөр тутамдаа эрүүл хүнс эрүүл органик бүтээгдэхүүн хэрэглэх юм бол хүний бие одоо өвчлөх шаардлагагүй хоолоор эмчилж болно гэсэн одоо тогтолцоо байдаг. Тийм учраас өглөө хэрэглэж байгаа талхны хүртэл ингээд эрүүл органик байвал хүний бие ингээд эрч хүчээр дүүрэн байна гэж боддог. Тийм учраас одоо бүх хүмүүст хүрж ингээд хоолыг нь тааруулж өгч чадахгүй боловч ингээд өглөөд гарч байгаа өглөөний цагт хүртэл эрүүл байх юм бол бас хүний бие эрүүл юм гэж бодож байгаа. Энэ бол уран заяагийн хувьд гарааны бизнес тийм ээ. Бүр цаашаа өргөжөөд бас том үйлдвэрлэл эрхлэх тэрхүү зорилго бол хаяанд байгаа хаа. Байлгүй яах вэ?
энийг бол би ашигын төлөө гэхээс илүү хүний эрүүл мэндэд органик зүйл хэрэглээсэй гэж бодсны үндсэн дээр хийж байгаа учраас бас их өргөн дэлгэр байгаа. За өнөөдөр бид бүхний бас онцолж байгаа зүйл бол мэдээж үр трендер төвлөрөөд ярьж байгаа. Тийм учраас яг энэ үр трендing бүтээгдэхүүнийг хэрэглээд бас хүмүүс таргална гэдээ манай бас сувдагийн бас сая асуусан шиг тийм ойлголт их зөрүүтэй байгаад байт юм байна. Ялангуяа нөө сошиал дээр фитнес гэдэг юм уу янз бүрийн бүтээгдэхүүнээс сурчлага реклам маркетингээс болоод үр тэрэ гурлан бүтээгдэхүүн гэдэг бол баг хор юм шиг энэ ойлголт авчаад байгаа шүү дээ. Гэтэл энэ өөрөө бид бүхний өдөртмөн хэрэглэх ёстой хүнсний бүтээгдэхүүнийн нэг учраас энэ дээр бас нэг яг зөвлөгөө өгөөд үзэгчтэй хандаад хэлвэл. Энэ тал дээр болохоор одоо цагаан гурилал хэрэглэвэл ингээд хүмүүс таргална. Хүний биед органик бус гэж ярьдаг. Цагаан гурилыг хүний биед органик бус гэж хэлэхээс илүү хүнд зохимжтой ингээд хэрэглэх грамм гэж байдаг. Эсвэл биеийн жин өндөр нас хүснэдэнд тохируулаад одоо илчлэгийн тооцоод бас тооруулж өгч болдог. Тийм учраас хэрэггүй гэхээс илүү өөртөө ингээд анхаардаг хүмүүс бол тэр илчлэгээ тооцоолаад өдөрт тэр хэмжээгээр хэрэглэхээ гэдгээ тааруулаад хэрэглэх юм бол арай илүү бид шингэцтэй гэсэн. Тэр хэмжээ давжхлаар л нөгөө болохгүй төвшин рүүгээ очиод таргалт гэдэг зүйл үүсэж байгаа. Тэр хэмжээ давхаар л нөгөө хүний биед одоо ургуулд орж байгаа энэ хүнсний бүтээгдэхүүн чинь тийм учраас одоо давуулахгүйгээр яг хэмжээнд нь хэрэглэх юм бол хүний биед илүү хуримтлал үүсэхгүй гэсэн. Яг энэ хүү далхны анхны амтлагаа нь ямар хүн хийж исэн бэ? Магадгүй гэр бүлийнх нь болов? Анхны амтлагаа одоо би сургууль дээрээ сургалтаас сурж исэн үе учраас сургуулийнхаа ингээд удирдах ажилтнууд л хамсаж ирсэн да. Тэгэхэд ер нь яг ямар сэтгэлдлийг чамд хэлжсэн? Ингэчүүл арай гоё юм байна. Эсвэл ингүүл бүр гоё болох юм байна. Эсвэл бол бүр энэ бол зүгээр төгс хувилбар нь байна ч гэдэг юм уу? Ямар сэтгэлдлийг ер нь илэрхийлжсэн бэ? Анх одоо хийж сурж исэн үе учраас тийм их одоо зөвлөмж одоо ингээд шаардлага тавиагүй. Гэхдээ бас боломж юм байна гэдэг санал авч ирсэн. Тэгээд яг одоогийн энэ далхах үйлдвэрлэлийн яг энэ шат амжилах хүртэл хичнээн хувьслыг одоо авчирсан бай. Одоогийн шат амжилах хүртэл анх яг герман багшийнхаа ингээд заалгасан арга технологиор л одоо баримтлаад явж байгаа. Өөрчилсөн зүйл гэвэл германаас хөрөнгө авчирч чадахгүй учраас хөрөнгөө ингээд өөрийнхөө хийсэн л одоо өөрчлөлт орсон байна. За маш их баярлалаа. Өнөөдөр бидний урилга хүлээн авч ирээд амттай сайхан талхаа амталж үзлээ. Мэдээж бас Монгол чинээр нэвтэрж байгаа энэ зүйлс бол улам цаашдаа баялаг бичээд тийм аривжаад ингээд сайхан хөгжөөд явах байхаа гэж бодож байна. Баярлалаа. За та бүхэн ч гэсэн баярлалаа. Ажлын амжилт хүсье. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Энэхүү стартап бизнес нь бүр компани болтлоо өргөжүүлэлт байгаа. За баярлалаа. Үзэгчдээ манай студид техник технологийн дээд сургуулийн хүнс инженерчлэлийн ангийн 4-р курсын оюутан Орон Заяа урагдын ярилцлаа.